Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын 2020 оны хаврын ээлжийн чуулганаар хэлэлцэх асуудлын тухай Улсын их хурлын тогтоолын төслийг Монгол Улсын их хурлын тухай хуулийн 15-р зүйлийн 15-2-р хэсэг заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хорооноос боловсруулж байнгын хорооны 2020 оны 1-р сарын 22-ны хуралдаанаар хэлэлцлээ. Тогтоолын төслийн талаар хууль санаачлал болон Улсын их хурлын намын бүлэг зөвлөлүүд болон байнгын хороодоос урьдчилсан санал авахд Монгол Улсын ерөнхийлөгчөөс 1, Улсын их хурлын намын бүлгээс 8, Улсын их хурлын ардсан намын зөвлөлөөс 12, Улсын их хурлын шин намын зөвлөлөөс 8, байнгын хороодоос 44, Монгол Улсын засгийн газраас 60 давхурцсан тоогоор нийт 133 хууль тогтоомжийн төслийг хэлэлцэх асуудлын жагсаалтад оруулахар саналаа ирүүлсэн байна. Монгол Улсын их хурлын 2020 оны хаврын ээлжийн чуулганаар хэлэлцэх асуудлын тухай Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулахдаа дараах зарчмыг баримтласан болно. Үүнд 1. Хаврын ээлжийн чуулганаар хэлэлцсэн батлахаар хууль тусгаарлан заасан хууль тогтоомжийн төслүүд 2. Улсын их хурлын 2020 оны 1-р сарын 9-ний өдрийн Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын их хурлын тогтоолд заасан хуулийн төслүүд 3. Улсын их хурлд өргөн мэдүүлсэн болон хэлэлцүүлэн шатанд байгаа төслүүдээс хэлэлцүүлэхээр холбогдох байнгын хороодоос санал ирүүлсэн хууль тогтоолын төслүүд 4. Хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэл батлах тухай Монгол Улсын засгийн газрын 2016-20 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын их хурлын тогтоолуудыг үндслэн эргэцэн орчин бүрдүүлэх чиглэлээр тэргүүн ээлжинд хэлэлцэх хууль тогтоолын төслүүдийг тусгалаа. Түүнчлэн хэлэлцүүлгийн шатанд байгаа болон Монгол Улсын ерөнхийлөгч, Монгол Улсын их хурлын гишүүд, Монгол Улсын засгийн газраас Улсын их хурлд өргөн мэдүүлсэн бөгөөд тогтоолд нэр заагаагүй хууль, Улсын их хурлын бос шийдвэрийн төслүүдийг Монгол Улсын их хурлын 2020 оны хаврын ээлжийн чуулганаар хэлэлцүүлэх асуудлыг тухай бүрдэн шийдвэрлэж байхаар тогтоолын төсөл тусгалаа. Монгол Улсын их хурлын 2020 оны хаврын ээлжийн чуулганаар хэлэлцэх асуудлын тухай Улсын их хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулах нь зөвтэй гэж байнгын хороодын хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ тогтоолын төсөл болон байнгын хороодын санал дүгнэлтийг таа бүхэнд тараасан байна. Монгол Улсын их хурлын 2020 оны хаврын ээлжийн чуулганаар хэлэлцэх асуудлын тухай Улсын их хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хороодын санал дүгнэлтийг хэлэлцэн тогтоолын төслийг баталж өгөхийг таа бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.